Хай. Хаврын сайхан өдрийн мэндийг та бүндээ хүргэе. За тэгээд өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ хаврын ярс ажиллагааны талаар ярилцах болно. За тавр бол одоо арьс маш их хурааждаг, ямар ч бүтээгдэхүүн хэрэглэх үрдэн өгдөг шүү дээ. Тийм болохоор хавр яаж арьс ажиллагаа мэдхгүй байвал та юм бичлэгийг заавал дундаслан үзээрэй. Миний үзүүлэх гол сайхны бүтээгдэхүүнүүд болохоор зарим нь миний өмнөх бичлэгүүдүүд дээр орсон байгаа учраас тэдгээрийг нэх ярихгүйгээр гол нь шинэ бүтээгдэхүүнүүд ревю сэтгэлдээ тандртаа хуваалцъя. Хамгийн түрүүнд би нүрээ яаж цэвэрлэдэг вэ гэхээр нүрийнхаа будаг болон нарныхаа тосыг cleansing oil-оор массажлж агаад усаар цайлаад хөдөлгөөчдөг байгаа. За дараа нь хоёрдугаар шатанд болохоор double cleansing болгож, одоо энэ CeraVe-ийн hydrating facial cleanser гэдэг байна. За энэ нь хуур арьсанд зориулсан. Би болохоор өөрөө холимог арьстай. Тэгээд зориуд юм хуур арьстайхыг авсан л да. Яг тэр хавар миний арьс чинь хуурааш гадагш учраас. А гэвч энэний бүтц нь маш их сонир байсан. Гэлэн бүтцтэй, одоо усан суурьтай, амдүрний шингэн самгаар угаажсэн болохоос биш. Энэ болохоор зүгээр яг юм тос шиг юм cleansing oil-тай аюу төстэй. Тэгээд ерөөсөө хөөсөрдөг. Яг миний арьсанд бол тийм тохиромжтой санагдаагүй. Зунгааралцсан, зараас нь ингээд усаар угаасан ч гэсэн ингээд тос нь үлдээд байгаа мэтрэмж одоо мэдрэгдсэн. Харин одоо нүрээ ингээд шингэн самгаар угаах дурггүй хүмүүсээс байдаг шүү. Зүгээр л усаар угаатай тос нь цэвэрлэгчээр цэвэрлждэг. Нүрээ шингэн самгаар угаахаар арьс ингээд айгүй хуурашаад ингээд таталтаа нь улам хуурашаад байдаг хүмүүсд бол энэ цэвэрлэгчээр бие санал болгоё. Round Lab-ийн ийм тонер нь Magwart-тай тийм батгшалтай, за дээрээс нь айгүй эмзэг арьстай хүмүүсд бол энэ тохиромжтой. Гэтэл миний хувьд шүү. Double cleansing хийчихэд араас нь одоо тонерөөр арчихаар яг ингээд үлдэгдэл бохирдлын маань аваагаа тэгээ яг гоё ингээд арьсыг гоё чигшүүлж байгаа мэдгдээд байдаг гэсэн юм уу? Миний өмнөх одоо тонерөд. А гэтэл энэ болохоор зүгээр л нэг юм ингийн санагдсан. За тэгээ би болохоор яг энэний өмнө B-plane-ийн одоо энэ тонерыг хэрэглэж дууссан. Харин энэ бол надад талхэр таалагдсан. Энээсээ илүү. Нэг удаа зүгээр туршиж үзээд мэдээж хүмүүс болгоны арьс өөр учраас надад бол яг тийм өндөр хүлээлттэй бол тавч чадаа. Серум байна. За энэ болохоор One Pink брэндийн Centella Terra Serum. Энийг би туршиж үзэх гээд авсан. За энэ болохоор юм дотроо юм дропптай. Сайн харах юм бол жижиг юм тунцтай юм билэ. Одоо алтны өрөмгэй айтай гэх юм уу. Бас хөнгөн чигшэл өгчтэй. Тэгээ би ерөөхдөө бүтээгтүүнүүдэд хэрэглэхдээ хооронд нь ингээд зай аваад баг зэрэг ингээд шингээснийх дараа дараагийн бүтээгтүүнүүдэд хэрэглээ тохирлоо төрчдөг. Тэгээ яг энэ бол надад бол дайчгүй. Ерхэд бол Centella бол ялангуяа тийм батга гарамтай холимог тослог ерхэд ямар ч төрлийн арьсанд бол тийм тохиромжтой байдаг бол найрлаг. Миний шинээр авч дүмж хэргэлж эхэлж байгаа The Ordinary Brand-ийн Retinol-ын цэнлэгт 0.5%-тай тийм тосон бүцтэй. Тэгээд ялангуяа 25-аас дээш насныхын хэрэглэл илүү тохиромжтой байдаг. Энэ үед болохоор би өглөөний арьс арчилгаанд бол хизээш хэрэглэдэг байгаа. Дандаа оройн арьс арчилгаанд хэрэглэдэг. За тэгээ орой хэрэглэхдээ өмнөх одоо хэрэглсэн эссенс центрийгээ сайн арьсандаа шингээгээд баг хуурай бусны хандараа түрхдэг байгаа. Тэгээ чиглэг байхад нь давхарлаа түрхчихээр энэний үйлчлэг нь илүү арьсанд бүн шингээд илүү жоо арьсыг юм зөвшүүлэх гэдэг учраас жоохон болгоомжлогоос өмнөх бүтээгдэхүүнтэй нэлээд сайн шингээж байгаа гэнийг түрхдэг. Тэ яг шууд гой хурдан шингэдэг нэлийн ойли мэдрэмж өгдөг учраас би гараараа сайхан ингээд массаж хийгээд гоо шингээд өгчтэй. Чигшүүлэгч тос хэрэглэдэг байна. Би өмнөх чигшүүлэгч тосны бичлэгэнд оруулсан байгаа учраас нэг дэлгэрэнгүй яриад яах вэ? За саяны бүтээгдэхүүнүүд маань болохоор оройн арьс арчилгаанд бол ингэж хэрэглэдэг. За өглөөний арьс арчилгаанд болохоор би тийм олон давхар юм бол хэрэглэдэггүй. Яа тэгэхээр оройн маш сайн цэвэрлсэн байгаа учраас өдний шингээс амгаараа угаачаад тэгээд түүнийг алхасаа хийх гэдэг хэрэг. За хаврын үйлрэл бас давхарлаа төрчүүлээс их зүгээр юм тийм арьсанд гоё бүр гоё чигшлэг өгөө. Тэгээд дараа нь тосоо төрчдөг. Тас нь нарны тосыг хэрэглэдэг. За энэ нарны тос маань болохоор Aromatica брэндийн 1% vitamin C-тэй тэгээд 24% Zinc oxide-тэй SPF-тэй ийм нарны тос юм. Одоо сонирхолтой санагдсан зүйл нь нэгээр vitamin C-тэй байгаа. Тэгэхээр vitamin C нарны тос хоёр хамтдаа байвал илүү бүр арьсанд илүү гоё үр дүн өгдөг. Энэ дотор өөрө vitamin C-тэй учраас би дахиж давхар vitamin C авах шаардлагагүй учраас vitamin C serum аваагүй байгаа. Мэдээж энэ чинь zinc oxide-тэй учраас цайрлт ихтэй байгаа. Энэ чинь physical нарны тос гэсэн үг шүү дээ. А тэгээ миний бодлого би өөрөө chemical нарны тос бол хэрэглэдэггүй. За батг гарамтгай, тэгээ эмзэг арьстай хүмүүс бол chemical нарны тосыг бол ер нь бол хэрэглээд хэрэггүй. Энэ нарны тосны талаар илүү яг гоё мэдээлэлтэй болохыг хүсвэл миний бас өмнөх нарны тосны бичлэг бас үзээрэй. Нилийн юм юм. Oily мэдрэмж өгдөг юм билээ. Тэгэхээр ийм хуур арьстай хүнд бол илүү тохиромжтой. А хэтэрхий одоо юу гэдэг нь тослог арьстай хүнд бол энэ бол бүрлэгт тослог мэдрэмж өгнө.
Гэхдээ энийг дунд дуслан хэрэглэнэ. Тэгэхээр энэ хичнээн ингээд юм тослог мэдрүүлж өгдөч гэсэн яг хаврын үйлрэлт бол яг балансын тэнцвэржүүлээд ярьсан юм аа ингээд тэг ингээд чиг дутагдаж байгаа үед бол баг зэргийн юм ойлын юм мэдрэмж бас их зүгээр санагдаад байгаа. За хаврын үйлрэлт арьсанчлагын да нэмэлтээр бас нэг бүтээгдэхүүнийг бас мартаж болохгүй. За тэрний юуг хийхээр мист. За мистиг яагаад хэрэглэх шаарлагтай байдаг вэ гэхээр хавр арьс мэдээж маш их хураашж байгаа. Салхинд болоод арьс жоохон ингээд эмзэгшээд ингээд одоо ингээд цочролд орсон байдаг шүү дээ. Мистиг хэрэглэхээр арьсыг нэгдүгээрт гой сэрүүцүүлж байгаа. Хоёрдугаад бас хөнгөн бас хөргөн чигшүүлчдэг. Цацарж байгаа цацралт нь айгүй гой таалагддаг. Өмнөх би өөр мистиг ингээд хэрэглэнгүүт ингээд юм хүчтэй ингээд хүн цочхоор ингээд эн тэн ингээд цацагтаад байдаг бол энэ бол яг гой юм чигт. Тэгээ яг ингээд нэг ууранд сууж байгаа шиг нэг тийм мэдрэмж өгөөд байдаг. Тэгэхээр би энэ мистэнд бол бас их хурдтай. Таны арьс нь нэлийн бат гарсан. За зөв юм чиг чиг цаана бат гараа. За дээрээс арьс ингээд холцоодаг. Хувраас үйд бол таднаас нь ингээд чигшил өгөөд байгаа хэрнээ арьс чинь хүлээж авахгүй байгаа бол та өмнөх одоо арьсаа яг ингээд сайн гуйжулж байгаа хэрэгтэй. Тэгэхээр гуйжултын шатаг үл хийж мартаж болохгүй. Тийм пилинг жил инзүүлэн гуйжулт хийгч болно. А эсвэл арьсны эмч нар болохоо танаа юм химикал гуйжуулагч юм санал болгодог. Физикал буюу одоо скрабинг болвол илүү аюулгүй. Одоо яг арьсанд байгаа коллагений одоо нийлэгчлэлтийг илүү идэвхжүүлж өгдөг. Тэгэхээр илүү гоё залуу одоо өнгөлөг арьстай болгоно л гэсэн үг шүү дээ. Тийм болохоор өмнөх арьсаа одоо яг хөнгөн гуйжуулчихвал дараагийн шинэ арьс нь гоё төлжөд гараад ирдэг гэсэн үг. Тэгвэл хүчээр ингэж скрабер ингэ гуйжуулаад ирэхээр арьс жоо эмзэгш гээд байдаг. За Америкийн маш алдартай арьсны эмч байдаг. Joshua Zeichner гэдэг. За тэр эмчийн хэлснээр бол хүн 7 өнөрт дээд тал нь 2 удаа гуйжуулж авах зөвлөлдөг. Бидний нэг алдаа болохоор гуйжуулч байвал арьсны гоё болно гэж эндөрөөд байдаг. 7 өнөрт нэг юм уу? Дээд тал нь 2 удаа гуйжуулж байх хэрэгтэй. Тэгээд миний бас нэг хэрэглэх дуртай юм peeling pad байдаг. PH явуулсан. Юу pad вэ? Энэ бас их гоё. Би энийг хэд их сав хэрэглэж байгаа. Тоог ийм залцсан. Нилийн удаан хэрэглэж байна. Яжан брендийн peeling pad байхгүй. Тэгээд дотор болохоор лимонтой, тэгээд ногоон цайтай гэж байдаг. Энэ болохоор wine-тэй. Тэгээд миний хамгийн дуртай нь wine-тэй peeling pad их илүү их таалагддаг. Тэгээд 7 өнөрт нэгээс 2 удаа бас юм clay mask хэрэглэдэг байна. Оройн арьс арчилгаан дээр болохоор би энэ чигшүүлэгч тусаа түрхчээд алоэ гелийг хэрэглэдэг байгаа. За өглөөний арьс арчилгаанд болохоор чигшүүлэгч тусны хараас алоэ гелийг түрчээд нарны хатасыг эрүүлж болно. Эсвэл чигшүүлэгч тусаа түрчээд нарны хатасыг түрхээд араас нь алоэ гелийг хамгийн сүүлд түрч болно. Ерхэд бол яач ч хэрэглэж болдог. Алоэ гелийг бол миний энэ арьс арчилгаанд заавал багтдаг, заавал байх ёстой бүтээгдэхүүн байдаг. Хүмүүс их асуудаг л да. Алоэ гелийг зүгээр ингээд арьстай хүн хэрэглэж болох заавал одоо юу гэдэг батгтай хүн хэрэглэх үү гэж айгүй их асуудаг. За ер нь бол ямар ч төрлийн арьстай хөргөлж болно. Насны хязгаар бол байхгүй. Яг өрсөлт батар, цагаан батар, хар батар, нүхчил, арьсны улаалт, арьсны цоривч гэдэг нь бүхэнд хэрэглэдэг. Болор дотроо алоэ тоин, за дээрэс нь гиалурин нүхчил агуулсан учраас давхар арьсны гоо чигшил өрчдөг. Салхин эмзэгчтэй эсвэл байг маск зүүсээр гад арьс нэлээ эмзэг болчтой шүү дээ. Яг тэр үедээ арьсаа гоё тайвшруулах үүднээс одоо алоэ гель буюу одоо энэ 100 нас дурмалч нь өөр хамгийн нойрны нэг үйлчлэг нь арьсыг тайвшруулах үйлчлэг гэдэг. Тэгэхээр арьсны улаалт нь эмзэгшлээс хэрэглэж болдог юм бүтээгдэхүүн байна. За тэгээд өнөөдрийн бичлэгтээ хамтдсан бүгдэнд баярлалаа. Өмнө нь болохоор би өвлийн арьс ашиглахны бичлэг хийгээд өнөөдөр хаврын арьс ашиглахны бичлэг хийлээ. Тэгээд дараа нь би бас зуны арьс ашиглахны бас хөнгөн тэгээд нэг тийм зузаан тос төрөхгүйгээр бас яаж хөнгөн арьсаа арчлах талаар бичлэг хий гэж бас бодож байгаа. Тэгэхээр зуны үйл хараах болог учраас би нэг тэр бичлэгийг нэг 8 сард оруулах байх. За тэгээд дараагийн бичлэгээр ямар бичлэг үзмээр байгаагаа яг энэ хүү бичлэгийн доор коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. За ингээд дараагийн бичлэг хүртэл уулзлаа. Түр баяр таа.